За, сайн байцгаана уу? За, өнөөдөр пүүжин гал ахтайгаа гарлаа да. Энэ одоо автомашины автор Батболд гэдэг хүний одоо энэ сувтаа үйл зах дээр одоо гарлаа. Энд байна. За яг хийж. Байна бай. За энэ чинь ямар цолтой билээ дөө? Би сумын зан шүү дээ. Харин тэгээд аймгийн зайны ишиг болдохгүй шүү дээ. За, ямар том бууз байх. Аймар том бууз тий. Бас л овоо юм байна. Тэгээ сайхан энэ дээр юу байгаа шүү дээ. Салат нэг. За, баяртай. Live гэдэг юм. Үгүй live ирээл гэдэг бичлэг явж байна. Ирээл. За, Эколтойгоо дагагч нарт амжилт. За. За амжилт хүсье. Би тэгээд бас энийг бас гоё хүүхдтэйгээ эрүүлдээ гоё ярина. А архиа больчихоо гээд би одоо загнаад сууж байна. Үнэнээ л хэл тэ. Хаяа нэг Үгүй, хаяа гэж энэ Christmas асаа. Зүгээр Энхболдтой би хоёр дахь харж байна. 2 жилийн өмнө лөө. Тий, 2 жилийн өмнө. Хүйдлээ удагт таарсан. Одоо ингээд энэ сутаа Тий. энэ ахын ажил дээр. Бас та яадаг бас гоё уулзвал гоё таарлаа цаанаасаа. Тий. Би тэгээ та хоёрыг хэд за энэ чи нэг за очиж явна гэсэн. Чи чинь заа гээл таг болчихсон байхгүй юу. Тэгэхээр би чам өнөөдөр маргааш юм гэж мэдээгүй байхгүй. Би 90 тэгсэн бол ирнэ шүү. Тий.